Араар зогсооч нөгөө хүмүүс араар зогсооч тий. Сантар мантар бол нэмэх зүгээр артлаар зогсчих гэсэн артлаар зогсчих тий. Золог суулахгүйсэн. Золцоо суулах. Хаа гэдэг шиг шахчих уу. Нашраа шахчих. Нэг ч санал шахах юм байна. За вечер. Тий, эцэг шиг хараа ингээд эцгийн зөвлөл болон сургуулийн удирдлагууд хамтсан мэт хийж байна тийм. чи тэр гэж чийч. Үгүй өгшин. Тэр зүгээр авах. Болчлоо. Ахны багшиг энэ Цонхнуудаа доош нь тавьчих. За сайн бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Ингээ 29 дэх сургуулийн багш сурагч эцэг эхийн төлөөлөлт хүрэлцэн ирсэн байна. За ингээ та бүхэнд өнөөдөр сургуулийн тухай тавьж танилцуулгыг бас хий гэж бодож байна. Манай сургууль 1964 онд байгуулагдсан. Одоо 50 гаруй жилийн түүхтэй ийм сургуулаа. Тус сургуулиуд нийслэл хот болон хөдөө орон нутгийн сонсгол хэл ярианы бэрхшээлтэй сурагчдыг эсвэлэн баг суурь бүрэн дунд боловсрол олгохоос гадна мэрэгжлийн анх цэцний чиг баримжаа олгох сургалт явуулдаг, үндэсний хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг сургалтын байгууллага маа. Манай сургуульд нийт 139 багш ажилчинтай, үүнээс үндсэн багш 56, туслах багш 10, Оросын холбооны улсад мэрэгжлийн тусгай сурганы арга зүйгээр мэрэгжсэн мэрэгжлийн 8 сонгогдож багш ажилдаг. За сургуулийн сурагчид баг суурь бүрэн дунд боловсрол олгохоос гадна бид нар хүүхдийн авьяас чадвар урьж энэ хөгжүүлэх зорилгоор төрөл бүрийн дугуйлан секц хичээлүүлдэг. Үүнд бол давхарсан тоогоор 250 гаруй суралцагч хамрагдсан байгаа. Энэ хичээлийн жилд 1-ээс 12 дугаар ангийн 33 бүлэгт 320 суралцагч суралцж байна. Энэ хичээлийн жилд суур боловсролыг 10 сурагч, бүрэн дунд боловсролыг 19 сурагч эзэмшгээр бэлтгэж байна. Нийслэлийн ерөнхий шалгалтанд 8 сурагч шалгуулахаар бүрдүүлсэн байгаа. Бид нэр 2017 оны 1-р сараас эхлэн нийслэлийн ерөнхий шалгалтын хичээлийн судалгын бүрээр давтлагын хуваар гаргаад өдөөс хойш бүх багш нар маань ингээд сурагчдаа давталгаа өгөөд хуваарийн дагуу явагдаж байгаа. За сурагчдын амьдрал таатай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлж өгсөн эрэгтэй эмэгтэй хоёр дотор байртай. Энэ дотор байранд нь Улаанбаатар хотын болон Улаанбаатар хотын алсагсан дүүргийн дээр нь нэмээд хөдөө орон нутгийн сурагчид 140 гаруй сурагч амьдарч байна. Бид нар сонслын бэрхшээлтэй хүүхдэд
Мэргэжлийн чигээр энэ жоо хаан шатны сургалтыг 2008 оноос эхлэн зохион байгуулж байгаа. Энд бол бид нар 4 мэргэжлэр 10 дугаар ангиас нэхлэн сурагчдынхаа өөрийн хүсэл сонирхол, авиас ур чадварыг нь харгалзан энд хоол үйлдвэрлэлд өсчин гоо сайхан, нарийн боо, можан гэсэн ангиудад бол хүүхдүүдэд хүсэлтийн дагуу ингэж оролцож суралцуулдаг байгаа. За 2017 оны 3 сарын 27 оны өдөр сургуулийн хэсэг сурагчдаас ингээд сургуулийн багш нартай хандаж ингээд шаардлага хүргүүлсэн байгаа. Одоо энэ шаардлагыг бол бид нар зүй ёсны зөв юм асуудал үүсгэж гаргаж ирлээ гэх ингээд сурагчдаа энэ асуудалд их үндэслэлтэй хандсан. Тэгээ энэ шаардлагын дагуу манай сургууль одоо дотооддоо их олон ажлыг төлөвлөн өөрсдөө энэ дээр дүгнэлт хийж ажиллаж байна. Одоо хамгийн их нээжинд бол бид нар багш нарынхаа мэдлэг ур чадварыг чадварчуулах, дээр нэлээд багш нарынхаа тохионы хэлний төвшинг сайжруулах зорилгоор төрийн болон төрийн бусад байгууллагуудтайгаа манай сургуульд ажилладаг сонсголгүй багш нарынхаа дайчлан ингээд одоо багш нарынхаа тохионы хэлний чадвар дээр илүү анхаарч ажиллахаар ингээд төлөвлөд явж байгаа. Ер нь өмнө ч гэсэн бид нар тохионы хэлний сургалтыг бол багш нараа орж ирсэн цагаас нь шинэ залуу багш нартаа үе шаттайгаар ингээд тохионы сургалтыг л явуулдаг байсан. За сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За энэ удаад бол 29 дугаар сургуулийн багш нар болон эцэг эхийн төлөөлөлд хүрэлцэн ирсэн байгаа. Хамгийн гол зорилго маань яагаад хэвлэл мэдээллээр өөрсдийн үзэл бодол итгэл үнэмшилтэй үг хэлэх хэвлэл нийтлэх эрхээ эдлэе гэдэг байдлаар өөрсдийн байр суурийг зөвөр ойлгуулах үүднээс энэ хэвлэлийн бахархлыг хийлгэж байгаамаа. Энэ маань бол одоо үндсэн хуулийн 16-гийн 16 дахь зүйлээр бол баталгаажсан байна. Энэ дээр 3 сарын 27-ны өдөр болсон үйл явдал мөн 4 сарын 1-нд мэдээцгийн эмэн дээр гарсан бага насны охтуудыг янз бүрийн бэлгийн дарамт үзүүлдэг, бие эргэтэнд нь халддаг, илдэг, таалдаг гэсэн энэ мэдээллээр бол энэ асуудлаар бол мэдээлэл өгөх гэж сууж байгаа. Ийм зүйл бол ерөөсөө огтосоо болоогүй. Энэ тал дээр бол одоо тухайн гэмт хэрэг гарах орчин нөхцөл бол энэ сургуульд бол байхгүй. Сургууль бол 340 орчим хүүхэдтэй. 140 нь бол одоо сургуулийн дотор байранд амьдардаг. Гэхдээ 140 хүүхэд бол байнгын хатуу хараа хяналтанд ор мөн эмчийн үзлэгт байнга хамрагдаж мөн нийгмийн ажилтнтайгаа болсон үйл явдал болон сургууль дээр болж бүтэхгүй байгаа зүйлийн талаар дандаа санал гомдлоо хэлж ядгаа. Ийм байхад одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэний хуулийн 18 дугаар зүйл заагдсан эрх зүйн бүрэн чадамжгүй ийм этгээдээс ярилцлага аваад үүнийг орон даяар тараах хэвлэн нийтэлж байгаа нь бусдыг гүтгэх доромжлох гэмт хэргийг үлдэж байна гэж үзээд цагдаагийн газарт хандахаар болсон байгаа. Эрүүгийн хуулийн 111, 110 дугаар зүйл заагдсанаар явж байгаа. Тийм учраас одоо бол нийгмийн ажилт нь бол тухайн дотор байр болон сургууль дээр гэмт хэрэг гарахаас урьдчилан сэргийлж ямар ажиллагаанууд хийх талаар ярина. Мөн тухайн одоо хүүхдүүд бол одоо 3 сарын 27-нд бол дохионы багш байхгүй байна гэсэн. Гэтэл эдгээр хүүхдүүд бүгд бичиг үсгийн чадвартай байна. Манай багш нар бол энэ дээр голлон зөвхөн бичиг үсгийн чадварт нь төвлөрч тэн дээр тулгуурлан хичээлээ заадаг байна. Яг хүн сонсголгүй байж байна. Гэхдээ харааны хөгжил нь бол сайн байна. Ийм учраас энийг гуйлан заавал нэг талын одоо барьж өрөөсөглөөр одоо олон нийтэд ийм мэдээлэл өгч байгаа нь буруу байна. Мөн одоо тухайн сургууль дээр мэдээч хэрэг учир дутагдaltaй баг зэргийн одоо зөрчлүүд бол гардаг. Ийм зүйлийг дэвэргэн 300 гаруй хүүхдээс нэг 10-атхан хүүхдийг сонгон авч ингэж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн зовлон дөвийлгэн олон нийтэд сурталчилж байгаа нь энэ гэмт хэрэг гэж үзэж байгаа. Тийм учраас иргэний шүүх болон цагдаад хандан энэ асуудлаа шийдвэрлүүлнэ. Сургуулийн нэр хүнд бол утаанд оромжлогдсон байна. Монгол улс өнөөдөр хөгжлийн чадваргүй хүүхдээрээ энэ шоу хийх энэ үйлдэл дээр бол тулаагүй байна гэж үзэж байгаа. Тийм учраас үргэлжлүүлэн ярина. За сайн байцгаана уу. 3 сарын 27-ны өдөр Ахлангийн сурагчид сургуулийн захиргаа багш нарт дохионы хэлээр хичээлээ заа, дохионы хичээлийн чанар үр нөлөөг дэвшлүүлээ гэсэн энэ шаардлагыг тавьсан. Хүүхдүүдийн
эрхийг бид нар хүндэтгэн сургуулийн захиргаа багш нар энэ шаардлагыг хүлээж авч энэний дагуу бид нар ажил төлөвлөн хэрэгжүүлж эхэлсэн. Өнгөрсөн 7 хоногт бол боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яам, нийслэлийн боловсролын газар, сквадр дүүргийн боловсролын хэлцээс комисс гарч манай сургууль дээр сургууль хүмүүжлийн ажил сурагчдаас тавьсан гомдлын дагуу энэ чиглэлээр одоо шалгалт хийсэн. Энэний одоо үнэлэлт дүгнэлт бол хараахан гарааг байгаа. Гэвтэл 4-р сарын 1-ний өдөр мэдээ цэгийн сайтад одоо сургуулийн одоо багш нарын нэр төр таалцсан, сурагчдын нэр төр таалцсан, цаашлаад эцэг эхчүүд тийм ээ ирээдүйд сурах энэ хүүхдүүдийг эмзэглүүлсэн ийм одоо огт үндэслэлгүй одоо манай сургууль байх боломжгүй тийм ээ ийм үндэслэлгүй мэдээллийг одоо тавьсан учраас энэ дээр бид нар бол тайлбар хийх нь зүйтэй гэж одоо үзсэн учраас тийм ээ энд одоо багш ажилчдын төлөөлөл, эцэгчүүдийн төлөөлөл хүрэлцэн ирсэн. За энэ одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн орчинд ийм бусармаг, энэ муухай зүйл бол яаж одоо байх үндэслэлгүй би та бүхэнд тайлбарыг өгье гэж бодож байна. За сургууль дотор байрын орчин бол ерөөсө бүрэн камерчсан. Давхар болгонд камертай сургуульд хүмүүжлийн үйл явц бол кабинетийн системээр, сургуулийн үйл ажиллагаа бол кабинетийн системээр хичээлдэг. За тухайн ангид нэг хичээл ороод дууслаа, дараагийн анги нэг хичээл орж ирж ингэж сургуулийн үйл явц үргэлжилдэг. Дотоод хяналтын ажилтан, тухайн өдрийн жижүүр багш, сургуулийн менежер, нийгмийн ажилтан, сэтгэл зүйч бүх хүмүүс сургууль хүмүүжлийн үйл ажиллагаа дээр хяналт тавьж оролцож тогтмол ингээ хяналттай байдаг. За камерыг бол өдөр бүр жижүүрүүд маань хүлээлцдэг. Тийм учраас бол энэ сургуулийн орчинд, энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн энэ орчинд бол ийм бусармаг ийм зүйл бол ерөөсөө болоогүй, болох ч үндэслэхгүй гэдгийг бид нар аль биесээр бол бид нар одоо хариуцлагатаар мэдгэж байна. За энэ дээрх мэдээлэлтэй холбоотой хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрх ноцтойгоор зөрчигдөж байна гэж үзээд бид нар одоо шалгахад бол бид нар бол одоо энд одоо ажиллаж байгаа багш ажилчид бид бүхэн бол шалгуулахад бол бэлэн байгаа гэдгийг бас хэлхэн зүйтэй баха. За хараахан ерөөсөө хүүхдүүдийн тавьсан шаардлагын дагуу тийм ээ сургалтын одоо үйл ажиллагаа хэр явагддгийг, хүмүүжлийн одоо хүүхдийг хөгжүүлэх, төлөвшүүлэх тэр үйл ажиллагаа хэр явагддгийг за мөн одоо дохионы хэлний чадварын түвшин ямар байгаа гэдэг дээр олон чиглэл дээр одоо биднээс одоо шалгалт авсан энэ дүн маань одоо хараахан гарааг байгаа. Ягаад гэх юм бол одоо хүүхдүүдийн хичээл амарсан байгаа учраас тийм ээ одоо 4-р өдрөөс хүүхдүүд хичээл орохоор бас тодруулах зүйлүүдэд тодруулж энэ шалгалтын дүн бол удахгүй гарна гэдэгт сэтгэж байгаа. Бид нар 29 он сургуулийн сургалтын ярилцлага ажилласан. Энэ ярилцлагаа хүүхд болоод эрэгтэй багш нар 2-3 нийт эрэгтэй багш нар бүгд дэлхийн дарга тийм мэдээлэл авсан байгаа. Тэгэхээр тэр одоо бизнес тохиолдож багшийн яриад байгаа. Баримтаа ойрсон гэж одоо би цаасан. Тэр хүүхдийн багшийн бичдэг байна. За яг юу яа. Хой танилцсан байгууллагад шалгуулж За үүнийг бол одоо бид нар хууль хяналтын байгууллагт хандах учраас энийг бол хууль хяналтын байгууллага одоо тогтоох байхаа гэж бид нар бол тэгж бодож байна. За эрүүгийн байцаан шийдэх хуулийн 13-ийн 1-р хэсгээр шүүхэл зөвхөн хүний гин буруутыг тогтоодог байгаа. Тийм учраас шүүхэр гин буруутыг тогтоодоггүй байхад энэ мэдээллийг үндэслэлтэй мэтэр тарааж байгаа нь буруу байна гэд өөрсдөө манай энэ үйлчлүүлэгч нар маань цагдаагийн байгууллагад хандчаад байгаа л та одоо тийм. Бидээс эсвэл яагаад энэ мэдээлэл эрүүгийн гипсийн одоо тэр хүүхдүүдийн төлөвлөлтөөр байж байна. Хүүхдүүд бол зөвхөн дохионы хэлний багш дутагдaltaй байна гэдэг л ганцхан асуудал тавьсан байгаа. 10 хүүхэд байгаа энэ дээр. Тэгэхэд үүнийг энэ сургуулийн үйл ажиллагаа цаашид үргэлжлүүлэн явуулж болохгүй мэтэр тайлбарлаад байгаа нь энэ байгаль нөхцөл байдлыг дэвэргэж яах гэж үзээд байгаа юм л да. Энэ дохионы хэл нэгтээ тэргүй улсад бэлтгэдэг сургууль байхгүй байна.
Мөн дохионы хэлний багшаар хангаж өгөөч гэдэг хүсэлтийг боловсролын яамд нь тавьчаад байна. Энэ сургуульчин өөрсдөө дураараа багш нар авдаг ийм сургууль биш л дээ. Энэ чинь боловсролын яамд цаанаасаа бэлтгэгдсэн багш нарыг өгдөг сургууль байхгүй юу? Багшийг танаас өөрсдөө. За баяраа дотор өмгөл хичээл асууя. Та элүүгийн шинжтэй хэлбэрийн талаар мэдж байгаа бай. Мэдээ цагийн дээр гарсан одоо мэдээлэл өгөх юм бол одоо хэвтэрийн ноцтой шинж агуулж байгаа юм байна. Энийг хэлэх бол зөвхөн тэмцээн байгуулалт тогтоомгүй таавал одоо яг энэ одоо өгсөн байна гэж ингээд өөрчлөлттэй хийж чадах айгаад байгаа юм шүү. Тэгэхээр Ярилцсан өгсөн хүүхдээ арга хэлэхдээ танаа 29 дугаар сургуулийн багш нар очоод мэдээ дамж сайнаас өгдөө даавж ирэх шоронд явуулна гэж хэлсэн. Биднэрт мэдээлэл хэлсэн аавж ирэх тийм яриа ярьсан дээ. Тэгэхээр энэ талаар тайлбар өгөх. Гэхдээ Батбаяр өгөөд чинь нэмж асуухад та тэнд одоо хүүхдэд ямар нэгэн дарамт толдог бай тийм байхгүй гэж өөрөө үдсэн юм шиг ингээд Батбаярлаагүй байхад бас ингэж бас ярьж байгаа шийдвэр гараад байна. Тийм ээ, та бүхний асууж байгаа зөв л дөө. Мэдээлэл тухайн мэдээлэл одоо энэ шинжтэй агуулж ярьдаг бол ямар нэгэн жон зүйл байж байгаа. багшны тийм гэж хэлдэг бол Энэ донд нэг хүн байж байгаа шүү дээ. Тэгэхээр тэгж За яг вэ мэдээч хэрэг ихтгэл үнэмшлийнхээ хүрээнд та бүхэн асууж байна. Энэ 29 дугаар сургуулийн нэр хүндийг гутаанд оромжлох ийм зохисгүй яриа газар аваад байна. Түүн дээр тайлбар хэлье л гэж байгаа юм. Тэрнээс биш энэ дээр ямар нэгэн байдлаар одоо тогтоогдчихсан зүйлийг яриад байгаа юм биш. Та бүхэн ч гэсэн үнэхээр хүчиндэдэг. Тухайн сургууль дээр хүчирхийлэл газар авсан, бэлгийн дарамт газар авсан, мөн сургуулийн хүүхдүүдэд янз бүрийн байдлаар сурч боловсруулахад нь хязгаарлалт хийдэг тухай энэ нотлогдоогүй мэдээлэл дээр битгий гаргаад байгаа чи гэж л энэ дээр л бид нар маргалдаж байгаа шүү дээ. Сургуулийнхаа нэр хүндийг л хамгаалж байгаа. Энэ хүүхэд бол одоо өнөөдөр би ийм яриаггүй л гэж байгаа шүү дээ одоо. Энэ хүүхэд бол би ийм ерөөсөө яриаггүй. Энэ бол яг дүрсгүүл юм байна. За нааш аваад ирээ. Тийм. За энэ бол очоод тасгасан. Энэ дээр бол хамгийн гол бэлгийн дарамт учруулдаг гэж яриад байна л та. Гэтэл хэн гэдэг хүүхдэд хэн гэдэг багш бэлгийн дарамт учруулсан талаар бол яриаг байгаа. Таны энэ багш шүү дээ. Түрүү зүгээр бол нэрүүл биш энийг одоо зам зохио болоод танаас дийлгүй гэж хэлжсэн наад суужаад багш яриад бичгээр байгаа. Би яг энэ бас нэг хэлж байна. Манай хүүхдийн юу бол одоо чинь дохионы хэлний зөвшөөрлөж хөдөлгөж тэр хүүхдүүдийн яасан эцэг эхчүүдийн төлөөд байгаа. Манай эцэгхийн төлөөд нааш За энэ хүүхдийн ярилцлагыг одоо тийм ээ сэтгүүлчин тавьж байгаа юуг бол одоо би бас удаан цаг буруутгах чадахгүй байна тийм ээ. Гэхдээ хамгийн гол нь манай хүүхдүүдийн юу бол одоо энэ дээр манай хот дандаа видео бичлэг камерцсан төрсөөр л бид нар тэрийг баталгаа олгож авна. Энэ бол ямар нэгэн хүний багшийн төв байсан шүү дээ. За харин тэр багш нь уучлаарай би яриагаад дуусгачих тийм ээ. Тийм учраас бид нар бол одоо манай багш нар энэ дээр бол бид нар хандахдаа энийг бол дүрсжүүлсэн бичлэгтэй байж бид нар энэ дээр санаа хэрэгс энэ хүүхдийн үзэл бодлыг энэ хүүхдийн яриаг бас нэг хүн дамжуулж байгаа учраас бас нэг ийм юу байгаа шүү дээ. Бас нэг хүний юу дамжиж байгаа учраас бас тэрийг бол бид нар батлах юу байхгүй. Тийм учраас бид нар бол дүрсжүүлсэн бичлэг байгаасаа гэж хүсэж байна. Миний хувьд бол. Тэгэхээр манай сэтгүүлч нар нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Энэ чинь бол гэрчийн мэдүүлэг гэж яваад байгаа. Гэтэл гэрчийн мэдүүлэг их сурвалжаар нотлогдох хэрэгтэй. Гэтэл их сурвалж алга байна энэ дэр чинь. Эрэгтэй хүүхэд
өөрөө яриад байна. Намайг багш нар тэрвэрдэг гэж яриаггүй. Манай эмэгтэй хүүхдүүдийг тэрвэрдэг гэдэг байна. Гэтэл ямар эмэгтэй хүүхдийг энэ асуудлаар нь бид нар хүүхдийн хүчирхийллийн эсрэг төв болон гэр бүл хамгаалалт төв рүү хандчихад байгаа шүү дээ. Хүүхдийн эрхийн байгууллагууд байна. Хүний эрхийн комисс байна. Эдгээр байгууллагуудаас дүгнэлт гараагүй байхад та бүхэн эцсийн үнэн мэтээр ингэж ярьж байгаа нь буруу байна л гэж байна. Бид нар их сурчлаа. Тэгвэл мэдээж хүний яриагүй юм ярьсан байх нэг гэж бичдэггүй. Энэ харин тийм. Энэ бол харин тийм нэг орчуулагчийн бас нэг дагалдаж чинь гэдгийг манай сэтгүүлч бас зөв талаас нь хараарай. Гэдгийг л хийж ярьж байна. Тийм ээ харин тийм. Тэрийг бол бид нар мэдгүй учраас бол шүүх хяналтын бол энийг юу яаж тогтоож өгөх байх тийм ээ. Харин өөрөө ингэж та бүхэн харин цагдаа тогтоогүй байхад яагаад энийг эцсийн үнэн гэж гаргаад байгаа юм бэ? Харин тэгж үгүй гаргаач гэж байна шүү дээ. Энэ чинь энэ чинь өөрөө зүг байна. Асуулт хүнсээ гэж юу одоо хараа ийм байна шүү дээ. Одоо энэ чинь бусдын нэр сайн байцгаана уу? Та бүхний хэлж ирж байгаа зүйл хязгаарлагдана. Тийм учраас та бүхэн энэ ярьж байгаа зүйлээ эцсийн үнэн мэтээр битгий одоо бусдад толгон хүлээлгэж самруулаад байгаа ч гэж байгаа тийм. За сайн байцгаана уу? Би 29 дугаар сургуулийн дохио нийлний багш Сарантой гэдэг хүн байна. Монгол улсын хэмжээнд боловсрол олгож байгаа сургуулийн одоо ганц дохио нийлдэм багш. Гэхдээ яагаад манай сургуулийн хамт одоо энийг камержуулж өөрөөлөө дүрсийг бид нар харж энэ хэлмэрж орчуулагч маань үнэн орчуулсан байна уу буруу орчуулсан байна уу гэдгийг шүүх хяналтын байгууллагаар шалгуулна вэ гэсэн учир шалтгаан юунд байна вэ гэхээр 3 сарын 27-ны өдөр маш олон ингээд мэдээллийн системээр манай хүүхдүүдийн дохио гаргахад наан хэлмэрчилж байгаа хүмүүс дотор алдаатай оноотой буруу орчуулсан зүйлүүд байна. Өөрөлдөл тийм учраас бид нар энэ байдлыг одоо жишээлбэл миний хувьд аваад үзэх юм бол би яг тэр өгсөн мэдээллийг өөрийнхөө нүдээр харж байгаад үнэхээр яг тийм хүмүүсэд ийм асуудал байсан юм байна шүү гэдгийг би харуулмаар байна гэж би хэлж байгаа юм л да. Ягаад гэвэл Монгол улсын хэмжээнд ингээд огч байгаа хүмүүсийг яг үнэхээр үнэн зөв догчон үгүй юу гэдгийг хян чадах чадвартай өөрөлдөл оюун ухааны хувьд болон мэрэгжил боловсролын хувьд за тэгээ хэлмэрчийн төвшний хувьд аваад үзэх юм бол их цөөхөн байдаг учраас өөрийнхөө зүгээс бол би бичлэгийг үзье гэдэг байгаа юм. Яагаад гэвэл яг тэр мэдээллийн үед жишээлбэл тэмцээнээс болоод манай ингээд хичээл одоо энэ тэмцээнийг хугацааг ингээд богиносгочихсан энийг бид багш нар бидэнд хэлээгүй учраас гээд ингээ цаана манай хүүхэд өгч байгаа аахгүй юу. Гэтэл наан хэлмэрж орчуулагч хүмүүс маань тэрнээс арай өөр зүйл ярьж байгаа. Нэг хүүхэд жишээлбэл миний нэргүүгээд орчуулга хийгээ явж байгаа тэр одоо мэдээллийн яг ингээ тэр бичлэгийг 3 удаа ингээд давтан тавьж байгаа байхгүй юу. Гэтэл хэлмэрж орчуулагч нь нөгөө ярьж байгаа хүн өөрөө нийгэм таниулж байгаа хэлмэрж орчуулагч буюу одоо яриагаар таниулж байгаа хүмүүс маань буруу орчуулга бас хийгээдээс учраас ийм мэдээлэл хийж байгаа шүү. Тийм учраас өөрөлдвөл өнөөдрийн байдлаар тийм ээ үнэхээр энэ хүүхдийн дөрвжүүлсэн бичлэгийг шалгах боломжтой хүн Монгол улсад хэд байгаа вэ? Мөн ер нь одоо ямар нэгэн одоо мэдээллийн системээр орчуулж чадварын хүн Монгол улсад хэд байгаа гэдэг дээр л очиж дутагд байгаа гэдэг бас бодох юм. Тийм учраас одоо бид нар хоорондоо ингээ маргалдах юм байхгүй. Тийм юм байсан шүү гэдэг. Боловсролын яам өөрснөө ажлаа шалгасан дүгнэлтээ гаргаагүй байгаа. Манай сургууль бол сая тийм учраас бид нар боловсролын яамны өмнөөс бол мэдээлэл хийх хэрэг байхгүй шүү дээ. Тэр тохионы хэмжээний орчуулж үзсэн байсан. Шосонгүй хүүхдүүд яагаад өөр сургуулийн багштай биш өөр орчуулж чадчихсан. Яг нь ер нь бол хүүхдүүд өөрснөө хинт хандах нь бол өөрснийх нь эрхэлтэй. Тийм учраас хэлмэрч орчуулагчдын холбоонд хандсан байгаа. Гэхдээ бид нар яг тэр мэдээллийн системээр тэр хүмүүсийг мэдээллийг бол яг гаргуулсан. Гэхдээ тэр хүмүүсийнхээ бичлэгийг ингээд бүгдээр бас бид нар эргэж үзэн штэ. Тэгээд үзэхэд бол зарим нэг зүйл дээр бол манай хүүхдүүдийн яриаг үзүүдийг орчуулсан явдлууд байгаа болохоор багш нь тэгээс би бол үнэхээр яг одоо жишээлбэл энэ мэдээ эмийн сайтаар гарсан хүүхдийн мэдээллийг дүрсээр хараагүй учраас би бол энэ хүүхдэд дүгнэлт өгөх боломжгүй байна. Тэр орчуулагчийн ярьж байгаа зүйл өөрийнх нь юм орсон байхыг үгс аргагүй. Тэр асуудал бид хүүхдийн араас очиж эцэгхийн дарамтж ингэж тийм зүйл ярихгүй гэсэн бичиг хэлгээр аваад ирсэн байгаа. Энэ Алтан гэдэг хүүхд маань өөрөө Цэлэнг аймгийн хүүхдтэй. Ангийн за тэрийг аваад. Ээж над руу уйлаад тэгвэл нийгмийн ажил хүүхдийг ийм хэрэг хийжлээ санаад. Мэдээ цэгмэн Чоронд оруулна гэдэг наа яриад байна. Тийм учраас энэ миний дүү энэ мэдээг авч өгөөч гэж над руу уцтаад ирсэн. Би өөрөөсөө энийг ихсэн батлах баримт гэж юусаа гаргаад нэгтгэв. Энийг асуудал төвшүүлж гаргасан. Энэ өөрөө ийм байсаг хэцүү байдаг гэдгийг яриад бид зүгээр л ямар ч сэтгүүлч хүн ямар ч эцсийн батлах баримт хийж гаргадгүй. Та нар мэдж байгаа хэрэг
ийм байна гэдгийг асуулт төвшүүлж зүгээр гаргаж ирдэг. Энийг дараагийн шатны арга хэмжээ авах цагдаа юм байна шүү дээ. Гэтэ энэ дэр яг одоогийн байдлаар та бүхэн хүүхдүүд ингэж бидний дарамтанд ороогүй гэсэн эцсийн баталгаар байхгүй шүү. Орсон гэдгийн эцсийн баталгаар би яриа авахд зурагчин тухайн 29 сургуулийн багш Руул гэж багш байсан. Хэлмэрч хүн байсан. Би байсан. Ингээд дөрөв хүний хамтаа байсан. 1918 дээр эцэг их нь байгаа тохиолдолд эцэг их нь байдаг. Эцэг их нь байхгүй өнжигдсэн тохиолдолд асар хамгаалагч орсон. Тэгэхэд та нар асар хамгаалагч нэрлээ нэг багш авчид хийсэн байх. Энэ чинь буруу байна л. Та энэ хүүхдийн харин эрүүгийн шинжтэй байж болчихгүй гин тэр мэдээлэл өгсөн байхад та энийг энэ хүүхдийг зөрчиж байгаа. Эхийн төлөө яагаад тэмцэхгүй? Асууж тавьж үзсэн. Та яагаад асуудал энэ багш нар тайлбарлаж байгаа мэтлөө сургууль ахрал хэрвээ яг ийм зүйл байна уу юу гэж шалгаж үзсэн. Яагаад одоо энэ тайлбар хийж байгаа юм бэ? Эрүүгийн ноо дарагдуулж оролцож чинь гэж ойлгож байна. За тийм ээ тийм. Энэ дэр бол юм байна. Нэг хүүхдийн тавьсан мэдээлэлээс болоод 300 гаруй хүүхдийн эрх зөрчилдөж мөн цаана тэнд тайван хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа 120 гаруй багш ажилтны эрх зөрчилдөж. Тийм учраас тэр хүүхдийн эрхийг гэж худал ярих эрхийг гэж ярихаасаа илүүтэй бусад хүүхдүүдийн хууль ёсны эрх ашиг сонирхлыг л хүндэлж би өнөөдөр хамгаалахад сууж байгаа шүү дээ. Та бүхэн ганцхан зүйл хэлээд байгаа. Та бүхэн энэ зүйл шүүхээр нотолдоогүй байхад яагаад тавьж байгаа юм? Та бүхэн өнөөдөр хүүхдийн эрхийг хамгаалах нь зөв гэж ярьж байгаа боловч бусад хүүхдүүдийн бүтгэгдэж байгаа хүүхдүүдийн эрх ашигыг бодохгүй шүү дээ. Та өмгөөлжгөө хийх асуудал байдаг шүү дээ. Тэгж ядаж шүү дээ. Тийм ээ, тийм болохоор одоо цагдаагийн байгууллагад хандчихад байгаа л. Хүүхдийн эцэг эхлүүлээ. Ангийн багш нь сургуулиас ямар нэгэн ярьсан болоо. Ангуудсан. Нааша сууж байгаа юм чи. Би одоо та нар мэдээцэг юмэн дээр чангаар ирсэн. За би өөрөө ихлээр танилцуулж миний нэр Уртнасан. Яг хүүхд алтан сүхгээ яригдаад байгаа хүүхдийн ангийнхан багш 6 дугаар ангиас нь ахгуулаад дааж авсан. Одоо манай анги 12-ийн анги 12 хүүхэдтэй. За цаа эндээс нэг сэтгүүлч бас асууж байна тийм ээ. 4 сарын 1-нд 11 цагийн үед уг мэдээлэл тавигдсан байсан. Би ангийн багшийн үүргийн хувьд тийм үү би багш хүнийхээ хувьд би хамгийн түрүүнд эцэг эхтэй холбогдох ёстой. Би үүргийнхаа дагуу ярьсан. Тэгээд алтан сүхийн ээж маань өө тийм үү багшаа мдээгүй байсан л да багшаа тийм байна уу? Хүүш яана тийм болчих гэж үнэхээр сандарсан. Тэгээд сургуулийн захиргаач гэсэн бас бид нэр хоорондоо холбогдож ярьсан. Уг хүүхдийн эцэг эхийг дарамталсан сургуулийн зүгээс дарамтлсан юм байхгүй. Хэрвээ дарамтлчаад би өнөөдөр энд сууж явах уу? Би өнөөдөр яагаад энд оролцоо гэж ирсэн гэхээр энэ сонсголын бэрхшээлтэй, хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд. Тэгэхээр энэ хүүхэд ч гэсэндээ ингээд томчууд та нар ингээд дайраад энэ тэндээс нь буруу зүгээ дайраад тахаар энэ хүүхдийн одоо сэтгэл зүйн байдал ямар ах вэ? Миний хувьд бол маш хүнд байгаа гэж би бодож байгаа. Тэгэхээр энэ хүүхдийн эрхийг бид нар өнөөдөр хамгаалж яах гэж байна. Та нар ч гэсэндээ уг хүүхдийг ямар нэг юмд өртсөн дарамттай байна уу эрхийг хамгаалаад бас ярьж байгаа. Бид нар бүгдээр нэг зүгтэй байгаа. Тэгсээр нэ хоёр өөр өнцгөөс буруу зүйл яриад байна уу гэж миний хувьд бодож байна. Тэгэхээр одоо хавар цаг бид нэр хөгжлийн бэрхшээлтэй нэг ялангуяа сонсголын бэрхшээлтэй хүүхдийн сэтгэл зүй өнөөдөр ямар байх вэ гэдгийг бид нэр цаг улиралтай мэднэ. Тэгээд харин за би ихлээр мэдээцэг юмний гол буруутгаж байгаа юм бол эхний удаа бол тийм ээ тухайн хүүхдийн аав ээж эцэг байсаар байтал одоо тэр хүүхдийг асран хамгаалагчгүй очиж энэ ярилцлагыг авсан. Тэрэн дээр дохионы одоо тухайн хүүхдийн ярьж байгаа дүрсвчлэгийг л бид нар шаардж байгаа шүү дээ. Энэ дээр ямар дүрсвчлэг байх вэ гэж байгаа. 4 сарын 1-нд би яг мэдчихэд тэр мэдээцэг юмд уусаар ярьсан. Бүр тайлбартаа тийм ээ ангийн багш нана гэж байгаад би ярьсан. Би нэрээ нууслаагүй. Яагаад үнэхээр тэр та нарт видео бичлэг байна уу? Манай тэр хүүхд яг догч ийн үү гэдгийг баримт байна уу гэсэн чинь байхгүй. Их сурвалжаа хаанаас авснаа олсноо бид нар хэлэхгүй гэж хэлсэн шүү дээ. Тийм учраас би ч гэсэндээ итгэхгүй байна. Үнэхээр итгэхгүй. Яг ингэж ярьсан. Энэ одоо мэдээцэг юмны уран цэцэг энэ
Мөн хүүхдээс яриахдаа бас нэг хажууд нэг багш байсан байж тээ. Тэр багшыг одоо энэ voice дээр орсон байгаа багш өнөөдөр яагаад яг юм хийх баг болов? Ямар багш орсон бид нар мэдээгүй шүү дээ. Ямар багш орсон ямар багш орсныг бид нар мэдээгүй. Танаас асуусан хэлээгүй шүү дээ. Тийм ээ. Танах их сурвалжаа хэлэхгүй гэж хэлсэн. Тэр оролцсон багш нь нуугдаад байгаа байхгүй. За. Юу нэ? Тэгвэл яриандаа ярьсан яагаад ийм юм яриа? Ийм болоогүй юу гэдэг анхаарч байна. Одоо би худлаа гэж дайрч мэдээлэл хийж байгаа гэж юу? Тийм бидний зүгээс бол хүүхдийн ярианд бол юмгийн хэрэг дайрсан. Тийм Энэ хүүхд яагаад ингэж ярьваа? Энд дээр багш нар бид нар яаж ажиллах вэ гэдгээр та нар өөрсдөө энэ зөвлөж үнэн худлыг хинэн ч өнөөдөр мэдэхгүй байна штэ. Тэрийг бид нар бас худлаа мэдээлцгийнээс хайж худлаа мэдээлэл тараалаа гэж одоо энэ мэдээлэл хийж тавьчих. Ард түмнийг төөрөгдүүлж байгаа үйлдэлийг зүгээр хараад сууж чадахгүй л гэж байгаа манай хүмүүс. хэдийгээр тухайн хүүхдийг Энэс болж хэдийгээр тухайн хүүхдийг ИСА гэж тавьсан боловч хинч тийм ээ тухайн хүүхдийг бол хинч харсан тэр жагсаалд оролцож байсан хүүхд байна гэдгийг ерөөсөө шууд харагдаж байсан. Тэгэхээр энэ бол тухайн хүүхдийн бас эрхийг бол ноцтойгоор зөрчиж байна гэдгийг үзэж байгаа юм. Ер нь ийм асуудал өөр хүн ажилласан. Яг энэ чиглэлээр бол над дээр бол гомд саналууд ирж байгаагүй хүүхдүүдээс. Араа ийм. Тогоос монтлаа.